Сонсны хорд ховдортой хэмээн оншлогдож, Солонгос улсад эмчлүүлж буй 14 настай хүү төвшин дүгсэн анарын эмчилгээний задал зориулсан бид хамтдаа тоглолт Монгол бүхийн өргөнд 2022 оны 3 дугаар сарын 30-нд 19 цагаас тоглолтыг юуны лайв 88 дэдиш лайв 900 дугаар сувгаар Монгол бүхийн өргөнөөс Монгол орон даяар шууд дамжуулна. Тоглолтонд Монгол улсын ардын жүжигчин Батсүх, авиаслаг дуучгүй Батинрэл, Монгол улсын авиа жүжигчин Дуушин Далантай, Батэрдэн, Цогц сайхан, Монгол улсын соёлын дүргүний ажилтан Дуучин Бямбажов, Дэлгэрма, Чулуун Баатар, Отхон Гэрэл, Туяа Цэцэг, Төрмандах Гансүвд, Анх Баяр Чанцал Дудам, Болд Мөнгөн Цэцэг, Мөнхтөр, Наран Чимэг, Цэрэн Чүнд, Амар Болд, Алтан Жаргал, Эрдэн Чимэг, Наран Гэрэл, Дүүрсэл Хамтлаг, Аян Хамтгийн уран бүтээлчид, Анар Хүүдэд туслах сайн үйлсийн аянд нэгдэж Ай дуугаа өргөнө. Дэлгэрэнгүй мэдээллийг 91 73 83 утсаар лавлаарай. Бид хамтдаа хандивийн тоглолт.